Энэ тагийн хичээлдээ бид нэр present continuous буюу жирийн одоо үргэлж байгаа цагийг үздэгээ. Бүгдээрээ эхлээд бүтцийг харж үзье. Бүтцийн хувьд баттарсан хэлбэр дээр subject буюу үйлдэл хэзэн би араас нь туслах үйлөг нь aim is are, үйлөг нь ing гэдэг зүг хамтдаа бичигддэг. Бүгдээрээ жишээ харъя. Би Кэмертоны дууд дуулж байна гэж хэл бичиг. I am singing Кэмертонс song. За, ийм хөө ашиглагдаж байна. Үүсгэсэн хэлбэр, өгөөс гэсэн хэлбэр дээр болохоор subject, am is are-ийн хараасаа not гэдэг холбоос үг орж ирнэ гэсэн үг. Тэгэл үйлөг нь ing-тэйгээ хамтдаа бичих бичигдэх болно. Жишээ нь тэд нар одоо энэ хоолоо хийж байна гэж бичээ. They are cooking now. Асуултан дээр болохоор subject болон туслах үйлөг хоёр барай солидог байна. Жишээлбэл чи баяраа хүлээж байна уу? Are you waiting for Baira? Are you waiting for Baira? Чи баяраа хүлээж байна уу? Тэгэхээр are гэдэг нь бол туслах үйлөг юм байна. Юу болохоор subject болж таарч байна. Waiting гэдэг нь болохоор гол үйлөг юм болж таарч байна. За тэгэхээр I болохоор am гэдэг байгаа. Юу болвол are гэдэг байгаа. He, she, it болвол is гэдэг байгаа. Харин they болон we болвол are гэдэг байгаа гэдгийг тавхан санаарай. Одоо бүгдээрээ хэрэглээний хүснэ хэрэглээний билуутай танилццгаая. Нийт хэрэглээний 70 орчим хувийг одоо болж байгаа процесс буюу J байна гэсэн хивээр нөхслөр бид нар таньна гэсэн үг. 10 орчим хувь бид нар төлөө хэлгээд ирэхэд ашиглагддаг. 20 орчим хувь нь бус хэрэглээ нэрхэд багддаг байна. Өдөрөө яг одоо болж байгаа процессыг үтцгээе. Би өдрийн хоолоо идэж байна. Үнийг бид нар present continuous цагаараа бичнэ. I am having my lunch. Би өдрийн хоолоо идэж байна. Тэр нэраа хүүгээ усанд оруулж байна. He is giving the baby a pet at the moment. Үн тунчлаа. Яг одоо чи юу хийж байна ээ? Юу хийж байна бэ? What are you doing right now? Чи яг одоо юу хийж байна бэ? Баяраа дасгалаа хийхгүй байна. Баяраа is not doing his exercise. Тэгэхээр баяраа буюу хийж хийхдээ учраас easy гэдэр авч байна. Тэгээд not буюу үс хэлбэрээ үлгүй найж хэвтэй өгч байна. За, тэр яг одоо болж байгаа процесс буюу одоо амьдралын 3 цаг авах юм бол хэрвээ энэ одоо цаг үцэх юм бол одоо асуул хийж байгаа процесс нь яг одоо голдоо орсон, сум загтсан явж байгаа гэж бид ойлгох болно. Хөрөлбөл энэ одоо цагийн хүрээнд хэлгэж байгаа гэсэн үг. Үүнээс гадна бид нэр төлөлгөө хэлгээд ерөөхдөө бол past, present гэдэг үгээр ашиглах болно. Уртаас ихэд төлөвсөн төлөлгөө хэлгээд ашиглахтана. Жишээ нь чи тавтад юу хийх вэ гэж танаас найдаж асууж болно. Тэгвэл бид нар үүнийг энгийн дэдөө цагаар асуудаг. What will you do on Friday? Чи тавтад юу хийх вэ? Тэгвэл би найзуудтайгаа салхинд гарахад төлөвлөсөн гэж ерөөхдөө хэлээ гэвэл бид нар present continuous цагаар хэлнэ гэсэн. Тэгэхээр I am going
going for a picnic with my friends. 우니г бид нэр төлөлгөө гэж бод холно. Ягаад гэхлээрэ танаас татад юу өгөх гэж асуусан учраас present continuous цагаар зөвлөж байгаа ч хэдий ч үүнийг болохоор төлөлгөө гэсэн хэлээр орно гэсэн үг. Үн төлөв. Би дараа сар шалгалтаа өгөх болно гэсэн төлөлгөөг бид нэр present continuous цагаар хэлэх болно. Тэгвэл үүнийг бид нэр төлөлгөө гэж үзвэл I am taking my exam next month. Дараа сар шалгалтаа өгөх болно. Төлөвлөөс гадна бүтгэлээг бүтэр одоо үтцгээе. Бүтгэлээний бодлохоор отоохондоо төр болж байгаа зүйлсийг бид нэр present continuous-аар бичдэг байна. Тэг бол жишээ нь туяа отоохондоо хүүхдийн том бичиж байгаа гэдгийг бид нэр present continuous цагаар бичнэ. Отоохондоо буюу currently туяа is writing хүүхдийн ном буюу children's novel. Одоохондоо туяа хүүхдийн ном бичиж байгаа. Мөн төвчлэн аажим өөрчлөгдөж буй процессдэр бид нэр present continuous-ыг ашигладаг. Жишээ нь дэлхий өөрчлөгдөж байна. The world is changing. Үүнийг бид нэр аажим өөрчлөгдөж буй зүйл гэж хэлэх болно. Мөн төвчлэн бухимдлаа илэрхийлэх үед бид нэр always-тэй хамт ашигладаг байна. Жишээлбэл чи өргөж түлхүүрээ мартах юм а гэж бухимдыг бол бид нэр үүнийг always-тэй хамт хэлнэ. You are always forgetting your key. You are always forgetting your key. Чөргөж түлхүүрээ мартах юм а. Тэгэхээр энэ чинь always-тэй хамт ийм ашигласнаар одоо бухимдлаа ерөөдөө олвол илэрхийлж байна. Дүгнэлт харъя. Бид нэр 70% буюу яг одоо болж байгаа зүйлийг бид нэр JBN гэсэн төсөлтөөр хэлдэг. Жишээлбэл I'm having dinner with my mom. Би эртээгээ оройн хоол идэж байна гэсэн яг одоо үйлдэл заадаг байгаа. Тэгвэл 10% нь төлөв өдрөглөхөд ашигладаг. Жишээлбэл I'm meeting my father tonight. Би өнөө орой аавтайгаа уулзах болно гэсэн төлөв болно. Энд өнөө орой гэхэд цаг хугацаа заасан үг орох юм бол илүү төлөвлөгөө болох. Төлөвлөгөө болох нь илүү болцгачдаг гэсэн үг. Мөн төлөвлөн үлдсэн 20 хүндлөөр удаан хугацаанд болж байгаа зүйл work complete хийхэд аажмаар өглөгч зүйлийг хийхэд ашигладаг. Жишээ нь I'm working on startup my business. Би бизнесээ эхлүүлэхэд юм бидээ ажиллаж байгаа. Удаан хугацаанд энэ бол биш. Хэдэ болвол өөр хугацаанд болж байгаа зүйл гэдэг бүгдээрээ сайн сэтгэхийн ханыг санцгай. Temporary буюу өөр хугацаанд болж байгаа зүйлээ. Working on startup my business. Тэгвэл work хөндлөлөө илэрхийлээд бид нэр ашигладаг. Why are you continually teasing me? Чи яагаад намайг өргөжлүүлэн гэж надаар тоглоод юм бэ? Үнээс always гэдэг үгнээс гадна бид нэр continually гэдэг үгийг ашиглаж болно. Мөн төвчлэн аажмаар өглөх ч байгаа зүйлийг бид нэр present continuous цагаар хэлэх болно. Japan is sinking into the ocean. Япон оронг далаад живж байна. Тэгэхээр present continuous цагийн дараагийн ашиглахдаа энэ хүү тав хэллэг санцаагаарэ. Бидний хичээлийг үзсэнд баярлалаа. Та манай Facebook болон Page хуудасаар дамжуулан орж цаанд хүсэлтээ хэлэх нь. Дараагийн хичээлээр уулзлаа. Түр баяртай.